Энийг зогчвол өвдөнө гэдэг ойлголт бол тэр хүмүүст бол байхгүй. Байсан ч гэсэн тоохгүй. А бид нар бол зогсчихсан л өстой энэ мөрний зохиод авах гэсэн гэж итлэл гараад гараад тий. Хайрлаад ингэжсэн л аяархан буулдаж жишээ тий. А тэгтэл тас гэл алгадаал авж байгаа эрэгтэй хүн бол тэр хүний өвдөх гэдгийг тий, тэр яаж өвдөж ийн гэдгийг мэдрэх тийм баруун тархины мэдрэмж нь бол сул учраас бити зохиол. Зохиолохгүй тулд энэ хил амаа тий жоохон тат. Алгуур хил те, одоо хэлмээр байгаа тухайн үед ууралж байгаа үед хүн чинь ердөөсөө ухаан ухамсарын бүтээл штэ. Тийм бол яг энэ урлаж уцаарлаж байгаа үед нь ухаанаа уудлаж гарга. Ухамсарынхаа өндөр түвшинд болго. Тэгэх юм бол зохиолохгүй. Тэгээд зохиод өөрөө хохирно үсттэй. Олон хүүхэдтэй юм байна. Хүүхдүүд нь тэгээд одоо үлдүүл яах юм. Энэ бол тухайн хүний өөрийн ухаан ухамсартай хамааралтай учраас бид ухамсараас сэрэх дадлыг олж авах хэрэгтэй юм.